болохоор ever орсон таван үгийг үзэх нь ээ. За, эхнийх нь whoever. Хэн ч байсан гэсэн утгатай. Give the book to whoever you like гэх юм бол номоо таалагдсан хэнд ч байсан өгч болно гэсэн утгатай байна. Whichever болохоор аль нь ч гэсэн утгатай. You can choose whichever you like гэх юм бол аль дуртайгаа сонго, аль нь ч байсан гэсэн сонгож болно гэсэн утгатай байна. Wherever гэдэг нь хаана ч гэсэн утгатай. You can sit wherever you like гэх юм бол хаана суумаар байна, тэнд сууж болно. Хаана ч сууж болно гэсэн утгатай байгаа. За, whatever гэдэг нь болохоор юу ч гэсэн утгатай байна. I will drink whatever you have. Чамд байгаа юу ч байсан гэсэн би ууна гэсэн утгатай байна. However гэдэг нь болохоор яаж ч гэсэн утгатай. You can use your phone however you like гэх юм бол та утсаа яаж ч ашиглаж болно гэсэн утгатай байна. За, заримдаа however гэдэг нь болохоор but гэдэгтэй адилхан утгатай, гэхдээ гэдэгтэй адилхан утгатайгаар бас ордог. I like my house. However, it's a bit small гэх юм бол би байшиндаа дуртай. Гэхдээ жоохон жижигхэн санагдаад байдаг гэж хэлж байна.